Бичлэг оруулаагүй бодно байна. Бүгдээрээ 28 болсон байна одоохондоо. За тэгээд намайг үздэг дэмждэг бүх хүүхдүүдтэй баярлж явдаг шүү би. За тэгээд би юуны талаар ярих гэж орж ирсэн бэ гэхээр та өнөр эдэн штэ. Түүнээс одоо ингээд хичнээн заавал ингээд том болсны арга дүүгээ ээж аав нь хайлаа дараатаа ихрээлээ. Тэгээд анаагийн ах эцэг анаагийнх нь юмыг юу гэж загнаа чи яагаад ингэсэн чи тэгээ яа чи ингэсэн юм уу дүүгээ яагаад гэж тэгээд өгдөө штий. Тэгээд том болсны дараа яагаад ингэж ээж аав нар ингэж хандаа ингэж бүгдүүд ингэж одоо багаас нь хайрлаж өсгөж хамгаалж өгсөн мөртлөө том болгоод загнуулж самлаа. Тэгэд хүмүүс бас байдаг штий. Тэгээд одоо ялангуяа би намайг одоо ингэ дүүг ингэ загнах харж жоохон загнал дүү маань одоо миний үгийг ойлгох сонсохгүй. Тэгээ жоохон үг хэлэхээр ээж аав нар ингээл хажуу талтай жоохон үг хэлэхээр чи яагаад үгүй загнаад чи яагаад үгүйдээ ингэж хандаад байгаа гэх амар өөдөө ингэж хэлдэг штий. Тэгээд намайг дандаа ингэж тэгээд та намайг дэмжиж байгаа бас хүмүүс байгаа намайг сайн сонсоорой. За тэгээд би дахиад шинэ бичлэг оруулахаар болсон. За тэгээд ингээд намайг том болгонгууд л ягаад гэвэл хүүхдүүдээ загнаж заваад хүүхдээс ээж ааваар эдэн штий. Тэгэл дүүнэрээ яагаад байгаа гэж амар загнаж тавуулдаг. Тэгэл ялангуяа би бас бай. Тэгэл би л ингэж болохгүй гэл чи л ингэж болохгүй чи тэгж болохгүй дүүгээ яагаад хандаад байгаа дүүгээ яагаад сонсоод гэдэг штий. Тэгэхээр та маань энийг ээж аавынхаа хажууд үзэж болохгүй шүү заа юу. Ээж аавчаас ингэж хиймэнэ энийг одоо яах вэ гэж бодоод байдаг шүү дээ. Бас за тэгээд бас зарим нөгөө хүүхдүүдээ яриад тэгчиж гээл. Тэгэл аав ээж хажууд үзэж болохгүй шүү дээ. Тэгээд наадам тэг газар үзээрэй заа юу. Намайг дэмждэг хүмүүс маань яг дараа зүгээр бай.